Энэ оны 5 дугаар сарын 14-ны өдөр Ховд аймгийн Жаргалан цумын Алаг толгой багийн иргэн Баданпүрв Содном баяр нарын гэр бүл 3 ихэр хүүтэй болсон таатай үйл явдал тохиолдсон. Иймхүү 3 ихэр хүү мэндэлсэн нь эх орны хөгжлийн үндэс Эрдэнэт хүмүүн үсгийн бэлэгдэл гэж Ховд нутгийн зан олон ихэд бэлгшээж байсан юм. Ихэр хүүгүүд болох бэлэг сайхан, элбэг сайхан, төвшин сайхан нарыг мялаж тус гэр бүлд 3 өрөө байрны дэмжлэгийг орон нутгийн зүгээс үзүүлэх санаачлагыг Ховд аймгийн засаг дарга дүгэрж ав гаргаж угасуудлыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар шийдвэрлүүлжээ. Тэгвэл өнөөдөр аймгийн удирдлагууд залав гэр бүлд 77 метр квадрат цоо шинэхэн 3 өрөө байрыг нь албан ёсоор хүлээлгэж өглөө. Ховд аймаг гэх нэгэн том айлд 3 ихэр хүү мэндлээ. Билэг өрөөл буян заяагаар олон угсаатны өвлгийн нутаг маань онж мэндэлсэн 3 ихэр хүүхдийн аав Жаргалан цумын Алаг толгой багийн иргэн Ис Баяр Пүрв Бадан Пүрв ээж ээ Содном Баяр нарынхаан гэр бүлд аз жаргал хүсэж ивийн хүч ихрийн сэтгэлтэй нутгийн нийт ард иргэдийн нэрийн өмнөөс чин сэтгэлийн бэлэг болгон 3 өрөө байраар шагнаж энхүү батламжийг үр татгалуулваа. Ховд аймгийн засаг дарга бэ дүгэрж өгсөн байна. Ихрүүд удмаа дагаж мэдлдэг гэдгээ. Одоогоос 72 жилийн өмнө ихэр хүүгүүдийн ээж Содном Баярын аав Эрдэнэ Бүрэнгуйн эмээгийн төрсөн дүү Ширнэн гэдэг хүнээс 3 ихэр хүүхэд мэдлж байжээ. Тэгвэл энхүү Баданпүрвийн удмаа дахан 3 ихэр хүүгийн үл хэдэн авснаар 5 хүү 2 охинтой өнөр бүл болж байгаа юм аа. За юуны урд одоо ингээд бидний 3 сайхан хүүтэй боллоо гэд дэмжиж ирсэн өргөө сайхан гэр өгсөн нутгийнхаа засаг дарга тэгээл энэ Ховд аймгийнхаа нийт ард түмэндээ одоо чин сэтгэлээсээ баярлалаа. Баданпүрв Содном Баяр нар нь мөсд цэвэрлэг бүлэг компанид ажилладаг бөгөөд тус компани зүгээс залуу гэр бүлд мөнгөн тусламж үзүүлэхээс гадна байраа тохижуулахад нь дэмжлэг үзүүлж байгаа юм байна.